Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom толилуулж байна. Та хоёр ямар адилхан юм? Би тэр адилхан байна уу? Хоёр хэр юм чи одоо адилхан юм дээ. Чи ёстой хэр харагдаж байна вэ? Хөөрхөн харагдаж, гоё харагдаж. Чи ёстой хөөрхөн байж. Би тэр яг чам шиг ийм жоохон багасаа хоёулаа хоёр мандалын хоёр хийл бариад багасаа тэгээд яг чам шиг ийм улаан бүжиг ийм дээлмэл өмсөөл ингээд Яг уян хатан байсан шүү дээ. Яг чи чамаа ингээд харсан чи яг бид тэр бага нас ингээд харагдаад аягүй хөөрхөн. Миний нэрийг Нэрдэнзаяа гэдэг. Би Орхон аймгаас ирж оролцож байгаа. Би одоо өгүүллэг, шүлэг их унших дуртай. Цэдэн баг мангас ичглээ гэж үг гэж өгүүллэгээр оролцож байгаа. Хүүг нь төрсөн өдөр, дүүгийнхээ төрсөн өдөрт хамгийн том тэнцсэн гэсэн бэлгэдээр юм шүү дээ. Харин дүү нь одоо хүлээгээд сууж байгаа шүү дээ. Тэнцсэн гэсэн бэлэг л авч ирж байна. Би том болоод жүжигчин болно гэж боддог. Сандарч байна уу? Бага зэрэг. Бага зэрэг. За, гайгүй гайгүй. Ямар анх удаа орж байгаа шүү дээ. Би одоо бага багадаа олон л өгүүллэг, шүлэг уншиж ирсэн гэсэн. Тэгээд одоо сайн мэдэхгүй байна. Багынхаа явдлыг хүн чинь их багынхаа явдлыг их санадаггүй шүү дээ. Тийм учраас би одоо олон шүлэг уншиж ирсэн байх. За, амжилт. За, ийм гоё свитер байгаа. Айгаа цоглог гарч байна. За, цоглог охины нэр хэн бэ? Миний нэрийг Нандинзаяа гэдэг. За, энэ дотор хэдэн дүү байгаа? Гурав дахь дүү. Аа, гурав дахь дүү нэ. За, Нандин Заяа хэдэн настай? Би одоо 10 настай. За, Нандин Заяа хаанаас ирсэн? Би Орхон аймгаас ирсэн. За, Орхон аймгаас ирсэн Нандин Заяа нь ямар үзүүлбэр үзүүлэх гэж байна? Би уран уншлагын төрлөөр оролцоно. За, Нандин Заяад 2 минут олгогдож байгаа. За, үзүүлбэрийг үзье. Амжилт хүсье. За. Нэг өдөр Лхагва Цэдэн дамбаа бид гурав хичээл тараад хайрж явлаа. Лхагва даавуун цүнхнээсээ сонин гаргаад уншиж эхэлтэл Цэдэн дамбаа: "Хүй, сонин сонино ганцхан уншуулчих. За, ганцхан уншуулчих л даа." Лхагва аавын цээж гарган өнгөөр аваагүй мөнгөөр авсан юм аа. Ангийн даргаас нэг төгрөгөөр худалдаж авсан сонино өөрөө эхлээд уншчих уу даа. Гэтэл Цэдэн дамбаа шар хийтэл нь шүүрээд авдаг байна шүү. Хар багаас шувуутын гол тоглож ирсэн найзыг минь харсаар байтал дээрлэж байхад би яаж зүгээр байх юм? Сониныг аваад өгье гэтэл өндөр шарын өргөсөн гарт миний нуруу намдлаа. Тэгэхээр нь би өмнө нь таахалзаж, шар хүн шартай, шарсан мах амттай. Яана гинэ ч юм уу гэд шилдээд авлаа. Урт жаазтай уур омогтой түүний гараас би яаж гарч чадах билээ дээ? Цэдэн тамба уурандаа миний хүзүү рүү цас чихэж чихэж орхичихоод арилээд өгч байгаа юм даа. Маргааш нь би хичээлдээ явж чадсангүй. Цасанд хайруулснаас даарч хөрөөд ханиад хүрчихлээ. Гэвч би тэр муу Цэдэн дамбаагаас хариугаа авахдаа л нэг авна даа гэж бодсоор хэвтэж байтал гаднаас Лхамсүрэн гуай яадаг билээ Дамнэ? Хөдөө яваад ирсэн чинь Цэдэн дамбаагийг минь алаад идчихжээ. Дотор пал хийгээд явчихлаа. Учир нь би даанч мангас магчинтай ном уншаад байсан юм. Атгаалчин хар мангас номын шар хуудаснаас гарч ирээд Цэдэн тамбаагийг минь залгиж миний хариуг авсан юм биш байгаа даа. Цэдэн дамбаа мэл амьд байвал хүзүү рүү цас чихэх нь байтугай.. Хөлдөө хүмүүс мөргүүлж зодуулж зодох хамаагүй гэж бодсоор гутлаа угтан гарах гэдэг л аав. Юу хэдэн дам мэдэн дам болоод байна да тамнэ. Лхамсүрэн гуай. Манай өвгөний л хийж байгаа ажил Цэдэн дамбаа гэдэг ганц хайртай ямаа гэмэд алаад идчихжээ. Йоо ёо ёо. Йоо ёо. Цэдэн дамбаа мэл амьд үлдсэн хойно. За та бусд нь ч яах вэ? Ямар байсан? Гоё, надад ч гоё. Хайсан яриа сайн байна те? Гоё юм. Пауз. Юу хэлэх гэж байгаа? За. Баярлалаа Нандинзаяа. Баярлалаа. Маш их баярлалаа. Манай үзэгчид, за Рокет бай ах нь бас босож байгаад чамд баяр хүргэж байна. Үнэхээр уран тод яруу гоё хэллэг байна. Үнэхээр манай үзэгчдэд таалагдлаа. Бусад шүүгчдийнхээ саналыг хамтдаа сонсъё тийх үү? Тэгээ. Чиний дүрийг хараад миний бага нас санагдлаа. Ийм хөөрхөн охин төрүүлсэн ээжд нь би маш том баяр хүргэмээр байна. Тэгээд ээждээ чи нэгхэн өгүүлбэр хэлээч. Ээжээ намайг өдий зэрэгт болтол өсгөж, өрсгөж том болгосонд баярлалаа гэж хэлмээр байна. Ах нь яагаад боссныг мэдэхгүй ээ. Босож алга ташсныг мэдэхгүй. Яагаад вэ гэхээр ах нь ирээдүйн гавьяат жүжигчинд баяр хүргэж алга ташсан шүү дээ. Баярлалаа. Амны хэлгээс бас тийм хорой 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 хорой. Энэ бол ярьсан тэр чиний бол зүйлбэртэй биш. Би бол чамайг шууд харсан. Чиний нүүр тэр байгаа, тэр мэдэрч байгаа тэр зохиолоо мэдэрч байгаа энэ бүхэн бол үнэхээр мундаг байлаа. Үнэхээр мундаг байлаа хандаа. За яг энэ чиглэлээр мөрөөдлөө хаяхгүй, хамгийн гол нь эвдрэхгүй. Тэгээд энэ чиглэлээр явах юм бол тэгээд ирээдүйд чи энэ бичлэгээ эргэж үзээ. Баяраа ах нэрээ намайг гавьяат болно гэсэн нээрээ л үнэн хэлж тэгээд ах дээр нэг цай бариад өрөөд ирдэг шүү дээ. Тэр чи өвгөн болцсон ах нь. За ингээд Нандинзаяад одоо шүүгч нар тэнцсэн, тэнцээгүй гэдгийг хэлнэ. За Rocket Base эхлэе. Мэдээж ойлгомжтой тэнцсэн. Нүдэндээ галтай, нүүрэндээ цогтой сайхан охин байна. Гэхдээ яг өнөөдөр миний хүсэж байсан тэр хэмжээнд бол хүрсэнгүй, би тэнцсэнгүй. Би чамайг тэр холоос ирсэн тэнцүүллээ. Баярлалаа. Энэ сая Цэдэн дамбаа ямаа биш үү? Rocket Bay ах чинь тэнцүүлсэн, Б-гийн шүүгч тэнцүүлээгүй. Чингээ шүүгч ойлгомжтой тэнцүүлнэ. Дараагийн шатанд баяр хүргэе. Баярлалаа. За баяр хүргэе. За мундаг. За ээждээ хэлсэн үгээ дахиад нэг хэлчих. Ээжээ би танд хайртай шүү. Би аав ээждээ баярлалаа гэж хэлмээр байна. Намайг ингээд багштай минь хамтраад давхар миний багш болоод тэгээд намайг бэлдүүлж явдагт би их баярлалаа.